Сайн байцгаана уу? Өглөөний мэнд хүргэе. За, би өнөөдөр сургалт зарлж байгаамаа. Тэгээд анхан шатны сургалт зарлж байна. Тэгээд би өөрийнхөө талаар ерөнхийдөө бичсэн байгаа. Олон жилийн өмнөөс ингээд бясалгал хийж сураад өөрийнхөө сурсан тэр замлаараа бусдад бас ингээд сургалт хийж, бас бусдад туслахыг хүсэж энэ сургалтыг зарлж байна. Тэгээд та бүхэн маань өөрийгөө олъё, өөрийгөө таны медиа, өөрөөсөө өшөө илүү судлая гэх юм бол та бүхэн маань миний энэ сургалтанд суугаад үзээрэй. Тэгээд үнэхээр үр дүн би өөрөө авч исэн учраас би бас энэ сургалтаа өөрийнхөө мэдлэг оюунаараа бас өөрт орж ирсэн тэр мэдлэгээрээ энэ сургалтыг хийж зохиож байгаа шүү. Тэгэхээр та бүхэн нэг сарын сургалт ингээд зарласан байна. Тэгээд Facebook-ээр найзын хүсэлт явуулаад, тэгээд чат хэсгээр би ингээд та бүхэнтэй холбогдох боломжтой байна. Тэгээд өөрийгөө олъё, өөрийгөө илүү их судлая. Би өөртөө илүү их итгэлтэй болмоор байна гэж хүсвэл та бүхэн маань надтай холбогдоорой гэж хүсмээр байна. Тэгээд би одоо энэ анхан шатны сургалт зарласан байна. Дараа нь дунд шат, ахлах гээд, дунд агсан шат гээд ингээд зарлах учраас та бүхэн маань энэ бүхэнд хамрагдаарай.